За завсарлаг дуусаад одоо лава эхэллээ. Тэгэхэд орж ирэх нь хүмүүс сонсогдож байгаа ба нү сонсогдохгүй байна уу гэдэг асуудлаа мэдчихвэл лава эхэлчих гэж байна. Чаа. Цаг үе нөх юм ээ тийм үү хин нэгэн гарч ирэхгүй байгаа бол би өөрөө хийхээс ураггүй дээ. Хизээ сайхан болохын гээд яриад байгаа хүмүүстэй хөөлхөд бод хизээ сайхан болохгүй ээ чи хийгээгүй тохиолдолд гэж хэлэн дээ. Тэгтээ одоо та нар сүснүүд хийгээд татаж явах тий. Тэгээ та нар хийхгүй байгаа юм чи бид ч болтугай хийхгүй бол болохгүй байгаа үү дээ. За сонсогдож байна гэн баярлаа. Амар мэд байгаа шүү. Амар мэд байгаа. Амар мэд. Энэ Монголд чи хин нэг нь л юм хийхгүй бол ер нь хийх хүн олдохоо байцаа шүү. Харин тийм ээ. Хин нэг нь хийхгүй бол ямар сайн та одоо тэг хийхээс биш гэдэг ингээл хиймэр айдал үйлчлэн л та. Аа бид хоёр түр голон усны шинжилгээний талаар ингэж ярьжилаа. За тэгэхээр та хэлсэн би ойлгохдоо дүгнэлт хэлэхэд 3 нас хүртэл одоо эцэгхийн гар дээр өсдөг учраас тэрний шинжээнүүд эцэгхтэй бол дотоод эцэгхийн тэр отог өрх бүлийн одоо чадвартангууд хэмжиж дээрэс нь нэмээд гаднаас бол домч шинжиж байдаг. А 7 настайд бол ингээд төрөөс дэмж томилж албан ёсоор хамгийн том хэмжээний одоо нэгдсэн. А одоо өдөр бүх шинжээ хийдэг. За ингээд дараагийнх нь төрийн том хэмжээний шинжээ бол 13 насны шинжээ. Өөрөөр хэлбэл 7 насанд нь шинжээд боловсрлолгоод 13 насанд нь хэмждэг. За энэ хугацаанд нөгөө бас өөрсдөхөж ажлыг шалгах нь шүү дээ. Тэгээ өөрсийнхөө чадамжийг нөгөө дэмж томч хүмүүс маань хэр одоо сайн багш вэ? Нөгөө багш өөрөө хүүхдэд хэмжих бол нэг өөр хэрэг. Төрөөс шалгалт хийнэ гэдэг бол өөр хэрэг байдаг шүү дээ. Тийм үү. Нэгдсэн нөгөө хүн амынхаа хөгжил дэвшил бодлого зохицуулгын зүв байгаа эсгэж хянах боломж олгодог учраас 13 насны шинжээ гэж байдаг. За 13 насны шинжээн дээр ерөнхийдөө юу анхаардаг? Одоо мэрэгчлийн нарийсгаж явна гэсэн үг. Энэс цаашаа мэрэгчлэл бол гүн нарийн болоод явна шүү дээ. Одоо бүр нөгөө төрөлцөн одоо үед 7-оос 13 наснд ерөнхий чадамжуудыг ихэвчлэн суулгаж өгдөг бол 13-аас дээш насаага тахаар хит мэрэгсэн шин чанартайгаар хөгждөг. Танахаар бол ихтэй сургуульд шууд орчихдаг юм уу та? Дандар арай эрт ороод байна уу? Бид нэр арай эрт ордог юм шиг байна. Нөгөө за домчоор сурсан хүүхэд чи 13 тагаас л домчийн өргөнд асарга совилгаа хийгээл эхлэх шүү дээ. Тэм ү. Ядаж хүүтэн бигнүү толгоон дээр нь тавиад л хөл гарыг нь барьсгийгээл хүнтэйгээ хайрцаад эхлэх шүү дээ. Тэр хүртэл бол 20 та байдаг. За за за. За 13 одоо гэр сургалт учраас өөрч яах ч юм бэлээ дээ. Тийм байна. Аа ер нь одоо хэд хүртэл энэ шинжээнүүдийг та хэлээд өгдөө. За тэгээд. За тэгээд. Ерөнхийдөө 13 насанд бол өндгөн сүвнүү тавигдчихж байгаа юм. Нам мэрэгч хихтэр тийм ү. За хинтээ суухын тодорхой хиний отгоос одон охинтой ханилхын тодорхой болоод за эгэл борууд нь бол за би энэ төрлийн ноёнд нь зүтгэж энэ төрлийн дэмчиг дагаж ийм мэдлэг чадамж том болох юм байна. За би энэ чадамж өндөр өссөн хүүхдүүд цэрэгт мордно. Тийм үү. Гэх мэтэр ялгарн. Одоо илүү өөрийнхөө тааламжаар хөгжин. Нөгөө 10-тын сургалтууд маань эхэлнэ. Тэм өцөргийн бүх хөвгүүд охтуудыг анхан шатны өөрийгөө хамгаалах чадвар сургадаг. Сургалт хөвгүүд эхэлнэ. За охтууд дээр нэмээд ээж болох сургалтууд нь орж ирнэ. Эхнэр болох ээж болох ухаанууд энэ зааж өгнө. Хөвгүүд дээр болохоор өрх бүлээ тэжээх, хадуу малаа тэжээх, заавал чи тэжээхгүйсэн чамаагүй анхан шатны мэдвэл зөхгүй гэнэ. Тэм ү ядаж идэж уух, тэр идэж уух ч байгаа зүйл чинь яаж бүрдэн тогтох вэ? Айл уулан дарахталтай, эдгийн айл уулан дарахталтгүйгээр ашиглах юм. Яаж дарахталтыг эргэлдүүлэн одоо бэлчээрийн талхлалт үүсгэхгүйгээр одоо аж төрхөв гэдгээ суралцсан. Ингээд малчин байсан ч хамаагүй, ноён байсан ч хамаагүй суралцдаг болно. За. Хамгийн сүүлд 21 насанд нь төрөөс шалгалт аваад, за тэгээ төрийн мэрэгчлэлтэнгууд ялгарч гардаг. Энэ бүх хүүхдээс шалгаад эндээс төрийн мэрэгчлэлтнээс салгаж авдаг. А
Тэмүүжэнийг 21 хүрж яхад болоо цаадах чинь бүлээсээ гарч гсэн байсан учраас шалгагтаагүй. Тийм үү. Зэлмээ чинь буул гэд явчихсан учраас шалгагтаагүй. Тэгээ тэрүүгээр жоохон завхарч байгаа. Энэ шалгалтандаа тэнцсэн учраас жамуухаа чинь цэрэг татах ирэх юм бичгтэйгээр явж байгаа шүү дээ. Аа, тэгээд юм бит. Энэ сэтгэлс кодог үзгэлэрдэг тийм шүү. Төрийн албаны шалгалт өгч гээд нэг залуухан юмнууд нь бөө юм болоод хаан дээр ортол яваад байдаг тийм. Тэгэхээр тэр одоо улбаа манах адилхан л эсвэл гэсэн үг. Ойр цаа байж байна. Тэгэхээр ерөнхийдөө иргэн бүрээс нөгөө ард боол ерөнхийдөө боол гэдэг нэр зөгөөгөө бүх ард иргэнээс. Аа, ерөнхий одоо ёс зүйн шалгалтыг. За, эндээсээ ядгараад хоёр дахь шатанд орох юм бол төрийн албатын шалгалтыг өгдөг онцлогтой. За, тэгээ төрийн албаны шалгалтанд тэнцсэн бол засаглалын одоо нөгөө үйл ажиллагаа бүхий одоо хуралч чуулганд очих хэрэгтэй болно. Ядаж гадуур нь явж яхад хөөгдөхгүй болж ирдэг юм аа. Гадуур нь явах. Гадуур л явна шүү дээ. Тэр чинь их сэт дотор сууж чадахгүй шүү дээ. Тэгэхэд тийм үү, найд ус аваад дэр гэхэд чи нөгөө гадуур нь явж байгаа жоохон жоохон ирээдүйн сайд болгож байгаа 21 насны чи усаа зөөн шүү дээ. А одоогор чи буурлаа, тэр чинь манах нэг цүг өргчихэд. Тэмүү. Тэгээд морин малыг нь тийм үү нөгөө зил дээр нь тавиад урт хугацааных болох юм бол нөгөө тавьж идэшлүүлэн шүү дээ. Тийм үү. За. За, тэгээд идэш уундэнд нь бэлдэн. Тэгт хэдэн хийсэн бүхний догоо гэдэг юм гарч ирэх үү. Арай эндээс л эхлэх шүү. Эхлээд хэний бүхийг догоохоо мэдэхгүй гадуур нь явна шүү дээ. Тэгэж ягаад за энэ нэг миний моринд сайн уу байгаа юм. За чи манайх руу ерэн засагт явгоо байгаа даа гэхэд нөгөө нэг гол хөөв тийм залуучуудаа нөгөө ноё цайдууд чинь дэрэгдэн авч эхлэх шүү дээ. Өөрийнхөө хүүгээс гадна тэг эцэг хүн өргөлж өөрийнхөө хүүхдийг өнгөлөх хань хамжлаг хайдаг. Тэгээ тэр чинээ бор ордоос гараад ирчихсэн засаглалын мэрэгшил боловсрал өндөртэй тийм үү? Бичих нь ядаж цэвэрхэн хүүхдүүд тэр чин гадуур нь явна гэдэг ажил юм шүү дээ. Тэгэхээр цүнх өргч бүкс толгоч байх л ёстой зүйл байна. Бай та нар л тэгэж нэрлээд байгаа юм шиг одоо юу гэдэг нь төрийн хэмжээний засгийг шууд 21 настай хүн гаргахад хэцүү. Санаж чадах ч гэсэн гаргах хэцүү. Тийм үү? Тэгээ тэнд сургахын тулд заавал туршлага, тэгээд төрийн үйл ажиллагаа үргэлж холбоо үйл ажиллагаатай байдаг. Тийм үү? 60 насны хийсэн үйл 20 настан үргэлжлүүлэх шаардлагатай боллоо гэхэд тийм үү? Энэ 60 настай ямар суур тавиж, яаж тэр суур эвдрэв, одоо хөгжив, соёлжив гэдгийг мэдэх шаардлагатай юм бол байгаа. Өмнөх цаг үеийн бодлогод түүний үр нөлөө хэмжихийн тулд дахаас өөр аргагүй шүү дээ. Аа, тэр үед тгсэн байж болно. Одоо бол бид нэр 60 гүйл баг авсан доороо төвчэй гэдэг ба шүү дээ. Юу? Одоо энэ залуучууд маань энэ юм 50 гүйл 60 насныхаа манай Монгол хөгжих гэдэг нь та нар өгөх гэсэн шүү дээ. Энэ бол би наатай ч уухсангүй. 60 жил тогтох засаглал барьдаг учраас үргэлжлэх холбоо хэрэгтэй гэж үзээд байж шүү дээ. 60 настан уу? Юу 60 настан? 60 настан хэрэггүй шүү дээ. Өөхгүй өөх хэрэгтэй гэдэг байгаа юм чинь. Одоо чи бодоод тэр нөгөө гадуур нь байгаа хүүхэд тийм үү? 60 жилийн өмнө батлагдсан засаг захиргаатай явж байгаа шүү дээ. Зарим нь 100 жил их, зарим нь 300 жилийн өмнө батлагдсан жаягтай явж байгаа шүү дээ. Тэдний батлагчд нас барсан байна. Тэрийг улбоолож байгаа засагчд ч амьд байна шүү дээ. Тэднэрээс энэ үргэлжлэх холбоог авч байж тогтвортой төрийг босгоно шүү дээ. Гэнт би ийм юм саналаа бүх улбаагаар нь солино гэдэг юм хэзээ ч байхгүй шүү дээ. Яг тэр үед тийм байж болно. Одоо бол жишээлбэл одоо гайдах юм байхгүй төр бол үргэлжилсэн цаг хугацааны зохион байгуулалт. Бидний цаг үе чинь социализм юм чи өхөөд тэгээд тэр социализмын үед чинь тэгээд өнөөдрийн энэ гадаа байгаа байшин баригдчихсэн. Энийг чи одоо нураах юм уу? Энийн үргэлжлэл, энийн чанар, энийн барьсан хүн нас орсон байж болно. Энэ өөр цаг үед, өөр хааны үед, өөр засаглалын үед ч баригдсан байж болно. Гэхдээ чиний засаглалд энэ байшин нөгөө өвлөгдсөн үр хүүхэдд нь байж л байгаа. Тийм юм чи өнгөрсөн засаглалынхаа үр шимийг үргэлжлүүлэх үү?
алдааг нь засахуу гэдэг шийдвэр гаргахын тулд чи өнгөрсөн тохиолдлоос өөр аргагүй ирээд үг бүтээхийн төлөө өнгөрсний үр шим маргааш яаж хувьсахыг тооцоол ёстой болно шүү дээ. Энэний тулд тэр нь ноё сайдуудыг бүхий хэрэгцээт мэдээллийн төлөө дагахаас өөр аргагүй шүү дээ. За тэр нэг ингээд ойлголоо. За тэгвэл хараа а 21 настай хүүхэд одоо төрийн шалгалт өглөө гэж бодоё. Тэгэхээр ер нь ямар ямар шалгалтыг харах ёстой тэр хүүхдээс? Ерөнхийдөө хэл бичгийн шалгалт. Тооцоолын шалгалт гурвал байдаг. Хэл бичиг Монгол хэл бичгүүр үү? Тэ. Ямар газар чи засагч байхаас хамаараад хэл бичгийн шалгалт өгнө шүү дээ. За. Тэгээд тооцоолын гэдэг нь тооцоолын шалгалт. Тооцоолын шалгалт. За, тооч юм уу, зохион байгуулагч юм уу ямар нэгэн тооцоолын шалгалт. За. 3 гэсэн л сайн хоёр. Жишгэн бэрхэн даваагаар 30,000 алтан улсын цэрэг зүүн жигүүрийн 1000 харваачтайгаар баруун жигүүрийн морд цэрэгтэйгээр төвийн зумаар малчингийн тариачин ардуудаар довтлон гарч ирэхэд бэрхэн давааны нэгүүд ноён тийм үү? Нэг хоног арга цагаад дөрвөн зүгтахад танаа нутаг руу хэдэн цагийн дараа давтлан орж ирэх вэ гэдэг бодлогыг бодно гэсэн үг. Тэрнээс өмнө чи тийм ардууд лугаа хэдэн хормын дотор шувуун өртөөгөр мэдээ дамжуулаж тэдгээр хүмүүс чинь чам дээр хэдэн одоо хормын дараа цуглах юм. Эхний хормын цуглалт нь хэд байх вэ? Дундаж хормын цуглалт нь хэд байх юм? Адаг хормын цуглалт нь хэнтэн хэдэн дөрвөгч байх вэ гэдгээ бодно гэсэн үг. Энийг тооцоолын шалгалт гэж байгаа юм. Одоо тэгвэл манайх яаж тооц гэж би байлдан байхгүй одоо тэр жишгэн дарахны замыг хэдэн төрөктэй байвал хамгийн багтай хамгийн ихтэй хэдэн төрөктэй байвал барьж дуусгах вэ? Энд чинь тооцоолын шалгалт үсттэй. Тэгээ аль үйлрэлд байх юм бол сангаа хэмнэж аль үйлрэлд байх юм бол сангаа өндөр зардалтай болгох вэ? Энд чинь тооцоолын шалгалт шүү дээ. За хэл бичиг тооцоолын шалгалт өөр ямар шалгалт? Хэл бичиг тооцоолын шалгалт. Энэ хоёрыг ингээл болоо. За тэгэд оногоо яаж дүгнэ гэж одоо тэг хідэн юу багш төрөний чинь ингэж шалгах. Энэ хоёрдынхоо шалгалтыг авах болох уу? Бас би бинийг ингэж хамж яаж гэдэг. Эхлээд бүх хүүхдүүд би бинийхээ шалгадаг. Хүүхдүүд үү? Нөгөө 21-тэнгүүд чинь би бинийгээ шалгана. За. Отог отогын сойлно. Хойд отгийнхан, урд отгийнхан, урд отгийнхан, хойд отгийнхан, баруун отгийнхан, зүүн отгийнхан, зүүн отгийнхан, баруун отгийнхан шалгаж дуусгаад дахиад солино. Хойд отгийнхыг баруун зүүн отгийнхан, зүүн отгийнхан, хойд отгийнхан, баруун отгийнхыг урд отгийнхан, урд отгийнхан, баруун отгийнхан дахиад солино. Ингээд дөрвөн удаагийн шалгалт нөгөө отог отгоороо дөрвөн бүсээрээ шалгаж дуусаад дөрвөн бичгтэйгээр би бинийг үнлээ гаргаад ирнэ. Тэгэхээр тэнэ хувилдаа байгуулахад тун хэцүүг гарч ирж байгаа биз. Тэндээс багш нар нь өөрийгөө юу гэж үнэлж байгаа шалгалтыг яаж давсан, хүн дэв гэж үнэлэгдэж байгаа шалгалтыг яаж давсан, отог хоорондын холбоо сүлбэнд хэр их танил талтай байгаа, тэгээд өөр дээр нь яаж ирсэн, эцэст нь багш нар нь шалгадаг байхгүй юу? Бас заварч байгаа юм биш үү? Донд нь өсөлтж байгаа учраас тэд нар чинь өсөлтж байгаа учраас хамгийн их бустыг унгаахыг оролдоно. Гэхдээ дөрвөн удаагийн шалгалт байгаа учраас унгаад чадахгүй бодит нөгөө их бичгээ устгахгүй шүү дээ. За. А тэгэхэд бас юу таа. Би бинийг өргөж болохгүй. Хэрвээ чи найзаа би найзаа гэд өргөчих юм бол тэр чинь нөгөө цөөхөн хідэн засагч авах юм ээ чинь. Тэгэхээр чи би биенийхээ бичгийг уншихад хүртэл бичгийн боловсрал шалгагдана. Тэгээд би биенийхээ бичгийг шалгахад яз зүүн шалгалт нь давагдчихна. Ингэж л навширдаг. Ингэж л навширдаг юм байна те. Тэгээд өсөлтөө ихтэй болох нь шүү дээ те. Өөрөө өөртөө шалгаж байгаа учраас. Тэгээд бас тэнийг үүсгэж одоо энэ худлаа гэдэг юм бол өөрөө батлах хэрэгтэй болох нь шүү дээ. Энэ алдсан байна гэх. Энэ алдсан байна гэх юм бол нөгөө хүүхдээ нотлоорт. Алдааг бол ард нь шүмжлэн бичдэг. Оноог байх юм бол ард нь шүмжлэл бичдэггүй. За. За улаа чин дуу хоолой сул сонсогдоод байна гэдэг. Иймэрхүү юмнууд ерөнхийдөө сул сонсогч ин гэдэг. Би энэ дээр бид хоёр ярьдгаараа ярьж байгаа. Энэ бол техникийн буруу. Тийм учраас анис чан гашгарна гэж байхгүй. Ярьдгаараа ярина. Өмнө ингээл ярьж илсэн. Тэгэхээр техникийн буруу учраас энийг авч хилцэхгүй. Өөрөө техникээ солигж хэлсэн шүү дээ.
Заримд нь хараад зүгээр сонсогдож байгаа гэдэг батал. Зарим нь сонсогдохгүй юм чанга гараад яагаад ингэж байгаа гэдэг таггүй. Тэгэхээр тэр чинь өөрсдөө л явах хэрэггүй юу? Аа өөрсдөө техникийг л сонсох юм байна. Тэгээ энийг ингээ унш хараад зүгээр ань зүү дуу зүгээр ань дуу зүгээр ань гэдэг хахад хэд хэдэн хүн тийм үү? Тэр маш сайн сонсогдож байна. Манай Батэрд чинь тэр сонсогдож байна гэдэг хахад тэнд нэг хүн тийм үгүй байна гэдэг. Техникийн соль та, техникийн соль. Техникээ хүчжүүл. За тийм байна та. Өвөө гэнэ таник. Өвөө юм байх үү? За тэгэхэд за 21 насны юм шалгалтыг ерөнхийдөө би ойлгож тавлаа. Авлаа тэгээ 13 насны шинжээгээр гэдэгтэр ерөнхийдөө шалгалт авдаг бай. Нөгөө 7 насныхаа тэр хийжсэн одоо зарим иргэнгийн байдал энэ төргээд анх тэднийхээ үр дүнгийн шалгалтыг авах уу? Өгшөө нэмэлт шалгалт орж ирдэг үү? Ер нь 7 насны шинжээний үр дүн өгөөж сургам боловсруулах хүчийг 13 наснд хэмжинэ. Мөн 13 наснд цааштай нарийн мэрэгших боловсролыг бас чиглүүлэн гаргана. Тэгэхээр нэг үр дүнтэй гэж ойлгож болохгүй. 21 насанд бол ер нь бол энэ төртөөс тийм үү дэмчээс олгогдож байгаа боловсрал ер нь ямар хэв шинжтэй байгаа юм хэмжигдээд. За тэгэхэд тодорхойгоор охтууд нөгөө төвөнжиж эхэлнэ шүү дээ. Хөвгүүд бол тай зүүж эхэлнэ шүү дээ. Охтууд төвөнжиад хөвгүүд нь яана? Тай зүүд бас эрэгтэй төвөн зүүн шүү дээ. Аа тийм төвөн га нөгөө нэг сэлбэр мэлбэртэй юм зан зэн үү? Тэгэхээр энэндээс хамаарад нөгөө нэг аху аймагтуудаас зөөл авч эхэлнэ. 21 наснаас хойш 21 наснаас хойш шүү. За. Хамгийн гол нь энэ шалгалтанд тэнцэхин хамгийн өндөр ач холбогдолно. Амьдралын нөх шүүрэг хөрөнгийг төрөөсөө зөөлж болдог. Тогтолцоо шүү дээ. Буулгаа. Барьцаанд юу? Барьцаагүй. Барьцаагүй юу? Барьцаагүй. Чи шалгалтанд тэнцэн чамд итгэж байна гэдэг нөхцөлөөр. Тэгвэл энэ залуучуудад одоо барьцаа марцаа тэгэл ийм тийм нөө хөрөнг мөрөнг гэхгүйгээр шалгалтанд л сайн байх юм бол тэнд төрөөс зээлийн ирэх нэг л хийж болох юм. Тэгэх юм бол тэгээ нөө гэрхэнүүд амьд болж эхэлнэ. Нэрийн одоо гэрхэ бол нэрийн үр зээлийн тогтолцоо гэсэн үг шүү дээ. Тэгж гэрхэгээ бид нэр авна. За одоо 21 насндаа би ч гэрхэгээ авчихсан хүний хувьд. За та ямар гэрхэ авч ирсэн? Энд чинь нөгөө ороо зээл нөгөө бусад ноёдуудаас болоод өөрийнхөө нэр юмнаас гэрхэ нь хүчин төгөлдөр гээд бүртгэгдэж ийнэ гэсэн үг шүү дээ. А одоо зээл авлаа. Жишээлбэл та ямар зээл аваад юунд зарсан бэ? Одоо тэр чинь одоо хэрэглэний мөнгө шүү дээ. Хэдийн хэмжээний мөнгө аваад байгаа юм та? Жилээр нь аваад байгаа юм уу эсвэл одоо би гэрээ барьна тэгнэ гэдэг ингээд мал авна гэдэг ингээд. Ерөнхийд та яг 21 наснд 10 ширхэг гэрхээ ашиглах хэрэгтэй болт. За 10 ширхэг гэрхээ. Нэг гэрхээ нэг адууны үнэтэй. 10 адуутай болж байгаа. 10 адуутай. 10 адуутай гэдэг чинь боргер, хоолн гэр, тэгээ боргерийн доторх бүх зүйл, хоолн гэрийн бүх зүйл дээрээс нь ихнэрийн торгтойго гэсэн үг байхгүй. Тэгээ моргуугаар тооцоход. Яг боргер байх бид нар нөгөө нэг авдаггүй учраас нөгөө морьтойго үлдээд байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь овоо хөрөнгө. Тийм ээ. Тэгэхээр юу галтгоогоо галтгоогоо та нар авахгүй юмс гэсэн үг юм ба шүү, тэ? Ер нь бол галтгоогоо тамтхан ихэлдэг гэсэн үг. Тэгээ яг нэг 3 хүүхэдтэй болонгод хойлон гэрийг тусдна гаргаж ихэлнэ. За за за. Тэгэхээр залуучууд маань өөрсдөө яг эцэг ихээс хурх хөрөнгөтэй. Энд чинь бүр ямар ч эцэг ихээс өвөлгөө хөрөнгөгүй хүний хувьд ийм хэмжээний хөрөнгө төрөөс эхэлж өгч байна шүү дээ. Тийм биш үү? Ойлгоно. Ойлголоо. Гэтэл эцэг ихээс хурх хөрөнгөтэй нөгөө 3 настайгаас ахуулаад хүнээ зөвлөж эхэлсэн шүү дээ. Тэрнтэйгээ болоод ирэх юм бол энэ төрийн хөрөнгө чинь бас шалахгүй зүйл болох гээд байдаг тал бий. Байчуутай хувьд. Байчуутай хувьд. А манай нэг тийм үү. Дээрэмчин нөхдүүд бол хэцүү шттэ. Тэгтэл бол авчиж. Та толгой харагдах газартай болоод авчихдаг гэсэн үг. Тийм байна. А одоогийн аншид хилжүүлэх юм бол юу юм да? Пүрүүстэйгээ. Тийм үү. Тэгэнгүүтээ нэг өрөө байртай. Тэгээд дотоод тогтолтойгоо тэгээ эхнэрээ хувцаслах нэг жилийн мөнгөтэй байна гэсэн үг юм аа хийшээ.
А тэгтээ эн чин оо төрийн албанд оруулсан шүү дээ. Үгүй. Зүгээр 21 наснд шалгалтаал давбал. Ягаад бүгдийг нь шалгах гэдэг юм уу? Бүх хүнээ шалгана шүү дээ. Тийм үү? Нөгөө иргэн гэж тухайн ардаа иргэн боолоороо ангилагдах гэдэг шүү дээ. Аа, зөө зөө. Тэгээ унсангууд нь яхаа энэ гэрхэн идэхгүй. Идэхгүй байх юм уу? Тэгтээ тэнд нэг юм идэхтэй гэрхэ гэсэн бичиг байдаг юм байна тий. Тэгээ төрөөс төр нөгөө нэг гэрхэг нь өгчэн дээр нөөрийнхөө нэрийг сэлдэг. Хүчин төгөл төр өрийн бичигнүүдийн өгдөг байхгүй 10 ширхэгийг. Одоо тэгээд бид нар чинь маш их юмд орж байна шүү дээ. Өрөнд орж байна шүү дээ. Улсаараа нийтээр өрөнд орсон. Ийм тохиолдолд яах вэ? Тэгээд улсын өрөө. Тэрний эргэлт хөдөлгөөн чинь л харин бодлогын буруу л гэж хэлэндээ. Энэ манай тогтолцооны энэ бол чи нэгэнт гэрхээгээ хүчин төгөлдөр байлгахын тулд нөгөө дайны зарланд өчгөөр очно. Дээрэс нь гэрхээтэй байх юм бол нөгөө эргэлдэх тогтолцоонд ороож боолно. Яг бол энэ эргэлдэх тогтолцооны ёс зүй, хууль тийм үү? За тэгээд нийгмийн дунд амьдрах бүх хил мэдлэг нь хангалттай байгаа учраас гэрхээ хүчин төгөлдөр болж ирж байгаа шүү дээ. А тэгэж шалгалтаан даваагүй гэдэг чинь тэр боловсрол хангалтгүй байгаа учраас чи дахин суралцаа гэд хайж байна. Манайхан 35 орчим наснда бол бүгд гэрхэтэй болж чаддаг. Тэгэхээр энэ бол чанга боловсрал. Тийм байх. Тэгтээ бүгд л нөө бичиг үсгтэйгээ тооцоолох эрдэмтдийг л бүгдөө шалгалтаа өгч юм байна. Тийм. Тэгээ эндээс нөгөө нэг оюун ухаан өндөр байгаанууд нь төрийн эрхлөө тэм үлэж. За энд зөвөр гэрхэгээ л амьдлуулах төдий шалгалтаа өгдөг нөхдүүд ч байдаг. А энэ шалгалтыг өгөөгүй бол хэзээч ноён болдоггүй. За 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 ойлголоо. Би чинь зөө хэдэн насндаа өгсөн юм дээ. Чи сохор болохоор чинь бичгийн шалгалт малгалт чи маш хэцүү шүү дээ. Тийм байна. Тийм. Хүүхдээр бичүүлж болохгүй. Нөлөө хоож. Жангилаа бичгийн төрөл сурчээ, жил өгсөн. Баргалаа нөгөө тэр ой юм биш үү? Нөгөө хапуул хаантай хард явахын өмнөх жил юм уу? Тэр хавцаал өгч байсан юм байна да. Гадаад явах гэж юм чи ядаж гэрхээг амьдруулахгүй болохгүй. Тэгээд жангилаа бичгээр зөвшөөрнө гэдэг гэт. Тэгээ бичгийн шалгалтаа зангилаад. Тэгээд зангилаа бичгээр өгсөн. Тэгвэл та чинь би сохоор яхлаа. Гараараа болохгүй. Гэхдээ гадаад явж ягаад гэвэл гадаад явахын тулд гэрхэн амьд байх ёстой. За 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 ойлгомжтой. Тэгээд энэ нэг за чи амаараач болтгоо зангилааж бичтэйг нь өртөө зөөх боломжтой байна гэдгээ нотол гэд ингэж өгөөд хөнгөвчлсэн шалтгаанаар өгчээсэн юм аа. Бас гадаад явахгүй бол өгчихгүй байсан байх оо. Тэр үед бас гадаад явах гал уу юм байна. Хайр хол явж тийм үү холын хүний яриа сонсох шиг сонирхолтой юм юу байна. За. За та тэгэд түрүүн гүндээс өөр тэр 7 насны шинжээр уур танд юм сонирхолтой шинж тэмдэг гарав. Танаа үеэс одоо ялгаатай ч юм уу? Нэг тийм юмнууд анзаарчихсан юм байна уу? Санаа зовоосон юм байна. Санаа зовоосон юм байна. За. Хүүхдүүдийн бодол хувьсмэг. Хувьсан байна уу? Хувьсмэг. За. Өөрөөр хэлбэл нэг утгаа төгөлдөр ярихгүй асар их үсчиж байна. За. Яраага бодож төвлөрөөд энэ хүнд өгнө гэдэг үзэл суугаагүй байгаа нь нэлээд их санаа зовоосон асуудал байлаа. Ярихгүйгээр юу бүрэн ярихгүй байна гэсэн үг. Яраагаар илэрхийлэл бүрэн утгатан хүрэхгүй байна. За, эрүүл мэндийн хувьд энэ гэхэлэр. Одоо ихэнх нь тэр хүүхдүүд чинь аягүй хөт юм уцаар ингэж доолдог юм та. Болчин хатамаг шиг маш их хөөхөн хураатай. За хөдөлгөöntө уян одоо гээд байгаа боловч үе холбоосуудыг муу хөвгөөлсөн. Тэмэрхүү ерөнхий шинж чанар байсан.
Үе холбоосыг муу гэж та яаж мэдчихэв? Энэ одоо үе холбоос гэдэг дээр байж үзээд ингэж юм эсвэл байж үзсэн. Юугаар нь яд нь? Үе холбоос ямар байх хэвчээ? Чанга байх хэвчээ юм. Юу? Үе байх хэвчээ юм уу? Үе нь чангаар бишээ, бэхлэгтэй байх ёстой. Бэхлэгтэй. Үе нь ч байж болно. Тийм үү? За тулгуурын шинжтэй ч байж болно. Үе холбоо сайн бэхлэгтэй байх ёстой. Үгүй бол хазгаа гэж гэхэд шагаа нь мултраад, хүн татгад л мөрн мултраад л явчих шүү дээ. Тэрний хөвгөл байхгүй юм гэсэн үг. Тэрний хөвгөл дутмаг байна. Манай цаг үетэй бол хэд дахин дутмаг. А би чинь бас ойрхондоо гэх юм бол нэг 80 жилийн өмнө бас нэг удам ухсаанда буудалж байх та. Шинжээ хийж байхад тэр үеэс ч дордсон байгаа анлахгүй нэг тай байла да. Тэр яа гэвэл бид тэмрийг хийчихэд муу орж ийн гэсэн үг үү? Яасан гэсэн үг бид нэр энэ хүүхдүүдтэй хувьд? Харин яасан гэсэн үг үү гэдгээ та нар өөсөө л олдлооч. Харин яасан гэсэн үг үү? Тийм л үр дүнд хүрсэн байна. Яасан. Харин яатсан болов. Та нарын үед тэгвэл одоо та хүүхдээ 7 насны шинжээнд орох гэж байгаа бол энэ уян холбоос багцдаг гэж бодглоор юу хэлэх хэрэгтэй байсан? Аа юу хэлэхдээ хоогтонд л үе холбоосны дутуу хөгжилтэй хүүхдүүд гарч ярддаг шүү дээ. Аа бусад аймагт чинь тэд нар чинь нөгөө морио татна нумаа харвн тэгээд зөв хөдөлгөөнд бүтээр өдөрдөн чиглүүлж байгаа анг өрөөнд сургаж байгаа тийм үү? Сүүс айлдан бэлдэж байгаа хүмүүс булчингийн тэгэл явцдаа засаа явчихдаг. Ээж аав нь хүртэл зөв зөвхөстэй хөдөлгөхийг заагаа явчихдаг учраас манай үед бол ийм юмыг бодох ч хэрэггүй байсан. Аа зөвхөн одоо юу гэдгийг хэд туураалаас хөвжүүлж байгаа хүүхэд. Аа эсвэл нөгөө нөхөн цоногт хорьжсон боолын хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүдэд л энэ үе холбоосын эмэгэг тогтолцоо байдаг учраас л бид нэр гаж тогтолцоогоор ийм байдаг байж гэж тухайн одоо миний аймаг ах хуцагт боддог байлаа. Аа одоогоос одоо 80-аад жилийн өмнөх улаачд ирэх буултан дээр байх юм бол яг илрээд эхэлсэн байсан. Үе холбоос дутуу хөгжиж хойрогжиж байгаа. За энэ ахугаа саснаас энэ тоосон байшинд амьдарснаас тийм үү идвэхтэй үений хөдөлгөн хийхгүй. Үеийг дасгалж уухлахгүй та хамаатай үзэгдэл байна гэж бодож байла. Тэгвэл бүр эмгэг амар юу гэдгийг хазгаа гэлхэхэд л шагаан мултраад унахаар тийм байгаагүй. Одоо бол бүр яачаавай гэмээр байна шүү дээ. Бодвол одоо гизгүү зээд хай болжсон, толгой идэхэ байж байгаасан. Аа тэгээд нөгөө цэлцмэг идэхэ болжсон хүүхдүүдийн тэжээлийн дутагдал нэгт илэрч байгаа байх. Хоёр та хөдөлгөөний хязгаарлалт нь илэрч байгаа байх. Гур хөдөлгөөн нь ч үйинд тулгуурласан шин чанар та биш байх. Гэж л тунгааж байна. За за бас тийм л баг та. За асуудал юу байна? За асуудал уу? 7 настай хүүхэд ингэсэн байна гэдэг. Би тэгэд бас ингэ сая өмнө ажилласан зүйл гадаадд яваад тэгэхээр та хамгийн анх надад гадаадд явж явахаас өмнө өнтер бас ярьж хахад нонгодод нэг ингэ хэлдэг гэсэн шүү дээ. Энэ яагаад одоо холын газар очсон хүмүүс доонаа ингээд асуудал гарахгүй хоёр дахь үеэс ер нь гээд мэддэгдээд ирнэ гэж ярьдаг байсан да. Би яг тэр үед одоо юу мэддэх гээд байгаа юм болоо гэж боддог байсан байхгүй юу? Яг хэлээм ойлгохгүй одоо өөр хэлээр ярина гэдгийг ингээд сонсон ч гэлээ гэлээ яг нөгөө өөрө яг тэр нэг бичилж мэдэхгүй байсан. Аа гэж сая би яг явахтаа бол айгуусаа ойлголоо. А энэ дээр бол одоо 15-аас нэг 20 жил өмнө тэнд амьдарсан хүмүүсийн хүүхдүүд нь хоёр дахь үед гараад ирчихээ гадаад амьдарсан хүмүүс. За тэд маань болохоор англиар маш сайн ярьдаг юм байна. А гэтэл одоо бас ингээд нөгөө сүнсний талаараа ч юм уу ямар нэгэн юм бие махбодын талаар асуудал гараад ээж аав нар нэрч үзүүлж байгаа байхгүй юу? За тэгэд нөгөө хүүхдүүдтэйгээ би харьцуулж байгаа байхгүй юу? Яа ингээд Монгол хүүхд харахад Монгол юм чи одоо монголоор л ярина. А гэтэл миний яриаг нөгөө хүүхд чи ойлгохгүй аав ээж дүрг ингээд хэлээд аав ээж нь орчуулах гээд а гэтэл миний яриа чинь одоо жишээлбэл одоо ийм юмнаас болоод сүнснэ гэсэн байна. Тэрнээ тэгсэн ингээд одоо бүгийн талаасаа гэвэл нарийн мэдрэгчлэн болоо явчин та. За одоо чи энийг ингээд мэдрээтг тэр юм харж гин үү тэгж гин үү гэд ингээд нөгөө онш тогтоход хэрэгцээтэй энэ үг хэлгүүд энэ төр гээд явхалаар нөгөө ээж аауд нь англиар тэр үгээ мэдтгэн байна.
ингээд жаахан өөр болоод ирэнгүү. Тэгээд гитгээр тэнд одоо олон жил болоод 10 жил 20 жил болоод ингээд англиар сая ярьдаг ч гэсэн гээд тэгэхээр жаахан одоо нэг хүний нөө мэдрэмж сэтгэхүү тэр дотоод юм өөрхөн талаар ингээд түрүү ойлгох юм тэр гэдэг. Тэр энэ төргээ ярьж хэлэх гээд тэгэхээр англиараа тэд нэг сураг байдаг юм байна. А гэтэл нөгөө хүүхдүүд нь болохоор ээж аваасаа илүү энэ цаг хугацаанд багасан тэр англи сургууль англи хэл дээр явсараад маш сайн англи хэлээр мэддэг болсон боловч бас яг энэ сэтгэхүү энэ өөрсдийнхөө сэтгэлийн хөдөлгөөн тэгэл тэр нарийн мэдрэмж интердэг бас гаргаж чадна гэхдээ тэндээ сураагүй ч гэдэг юм яадаг ч юм хэлж чаддаг юм байна. Ингээд тэгэхээр бид гурийн хооронд энэ яг энэ ярианы ойлгомжгийн асуудлууд гарч ирлээ. Дээрээс нь тухайн хүүхэд мэдрэмжээ илэрхийлж чадахгүй гэдэг чинь бүхшмлийн шин чанартай. Нөгөө миний төгс ярихгүй байна. Ямар хэлээр ярих нь хамаагүй тухайн хүүхэд төгс ярихгүй байна. Өөрийнхөө мэдэрч байгаа зүйлийг тухайн хүнд бүтэн илэрхийлэхгүй байна. Өөрийнхөө ажиглаж байгаа юм бүтэн үгээр илэрхийлэхгүй байна гэдэг алдаачин гарч ирээд байгаа. Харин тэгээд тэр нэг л би сая ойлголоо. Оо энийг хэлээд байсан байна. Одоо яг нарийн одоо учрна. Тэгэхээр хүн яг өөрөө сэтгэлийн эмийг тэр одоо нарийн торгон мэдрэмж энэ тэр илэрхийлж чадахгүй байна гэдэг чинь л энэ сүнснийхээ өгдөл тэр тэнд болоод байгаа мэдэрсэн зүйл энэ тэр нарийн зүйлүүдэд хэлж чадахгүй юм гацаанд орцсон байна. Тэрийг хэлж чадахгүй байна гэдэг чинь тийм үү. Нөгөө сөрөг хэмээн хадгалж тийм үү. Ээрэг хэм авч өдөөгдөж чадахгүй болно гэсэн үг шүү дээ. Тэгэд бас нэг одоо хоёр дахь том ажилласан зүйл нэг гэхэлэр таны нэг бас ингээд буурлууд ингээд за тэр нэг чи их битэд хэлжсэн баха домчин судрын үед одоо хартангшил тийм энэ зүйлүүд ингээд харахад айгүй том биетэй бие тамир шаар хичээлдэг за тийм юмнуудад ингээд хичээлүүлсэн ингээд айгүй том биетэй одоо 16 7 нас хүртэл тэл дотоод эрчмэн хайтан гарсан тийм тэр нэг гэсэн а тэгэд тэр нэг ингээд ажиглахлаар буурлаа юм одоо жишээлбэл хуран дээр айгүй хажиглагдлаа тэгдэг одоо нөгөө тэр биер нь харьцуулах юм бол одоо эр хүний хуруу шиг ингээд хүүхдийн хуруу чинь том мом болцсон байх хэвээр байхад нөгөө гарын дээр нь нарийнхын жижигхэн өөр нөгөө жижигхэн биетэй хүний юм шиг гар хуруунууд нь нарийнхын туниа муутай тэр өөрөөс нь хурууны үзүүрүүд нь хөхөрсөн хамар гурвалж нь хөхөрч гсэн тэр нэг чинь би сая л ойлголоо. Хуруу ажиглаа, хөлийн хуруу, гарын хуруу ажиглал тэгж байж эрчим биеийн хэмтэй байдлыг ажиглана гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр тэр чинь яг гоо энэ төр бас их сони юм байна. За өмнө ингэж хийгээд яг насанд хүрсэн хүмүүстэй бол ингэж ойлголцоод яриад тэр заслаг хийжсэн учраас бас их яг гоо энэ юм байдсан байна гэж явсан хэрнээ энэ хүүхдүүдийн асуудал дээр ингэж тэгэхээр А тэдний одоо яг би мах дээр нь гарсан байдаг юм. Ягаад гэвэл тэр хурууны хэмжээс хэтэрхий жижиг жижиг одоо ингээд ирэхлээр таны та нарын нөгөө яриад өгдөг тийм үү? Дараагийн үе хэцүү. Хэцүүд нь. За, эхний асуудал бол соёлын ялгааны сэтгэл зүйн гутрал. Хоёрт бол эмгэгшил биеийн хөгжил, гуравт эрчим биеийн доройтол, дөрөвт тийм үү? Нэг хэмжлийн байдлын өсөх боломжгүй нөхцөл чинь 2 дахь 3 дахь гадаад иргэн дээр чинь хэцүү байдгаа гэж хэлээд байдаг шүү дээ. За тэгэд цаашаага одоо энэ хүүхдүүд чинь юу хэвэл шүү дээ. Суунд хүнтэй суун одоо гадаад хүнтэй суугаад тэгэхээр тэгэд тэр хүүхдүүд дээр асуудал бас хурц болж орж ирнэ. Эн чинь бүр өстэй айгүй хэцүү санагдлаа. Тэр айгүй олон тийм хүүхдүүдтэй асуудал төр. Тэгээд яаж хэрэгтэй бити их ордоо зараа идчих гээ гуугаад байхад чинь. Наад асуудлаа хараад л их нутгаан ой хэрэгтэй гэдгийг нь ойлгол доо. Сайн муу байх нь хамаагүй өөрийн гэр шиг хэрэгтэй юм юу байна. Тэгээ одоо яах юм тэр хүүхдүүд чинь тэнд байгаа юм чинь. Тэгээд л хөөрхий байхгүй юу? Харин додсон үрс минь хөөрхий. Тэгвэл асуудлуудыг улбаагаар нь шийдий гэхэд тийм үү сонголт нь уучаарай хязгаарлалт нь уучаарай бүрэн шийдвэрлэх боломжгүй дасан зогцохоос өөр аргагүй. Тиймээс төгс сайн болохоос илүү яаж жигд сайн голсуулах вэ гэдгийг бодно. Эх орондоо байгаа хүн л төгс сайныг бодно. Тэгэхээр яг тэр одоо ялтчгүй энэ эх орон гэдэг чинь тэр сүнсний хоол тэжэл аматер хочнол байдаг юм байна гэж. Сайн л ойлголоо. За за энэ дээр би ярэ үндэл. Тэг. За тий та одоо бас ядарч явах шиг байна. Би тэгээ саяхан амиг үргэлжлүүлээд ярэ. За тэгэхээр сая би нэг цаслахын талаар тайлбарч хэлжээсэн. А энэ юунаас олж юм гэдэг. Энэ хэдэн жилийн өмнө яг домчин сударыг онгодо тайлбарлаад хэлээд бичүүлж яхад надад энэ гэдэг хэлжээсэн. За энэ одоо химийн одоо тодорхойлцсон. А иймэрхүү юм байдаг шүү. Ингээд
тухайн цаг үед болсон одоо гадагш аяваад ингээд цасал номоор хийгээд хүмүүстэй уулзж байхад энэ хүүхдүүдэрүүд энэ бол нөх үзэгдэх нь гайгүй байсан. А гэтэл энэ одоо хэдэн жилийн дараа гээд давтамжлаа. За тэрнээс хойш 6 7 дахь жилдээр очиод ингээд харлаа сая. Эн дээр бол одоо нөгөө хүүхдүүд дээр маань баг болсон хүүхдүүд маань том болсон байна. Өсвөр наснд очисон байна. Эднэр дээр маань айгүйх хэдэн том хэмжээний асуудлууд гарчээ. За ээж аав нарын хувьд бол мэдээж яг нь нааша Монгол руугаа ирж очдог хүмүүсийн хувьд бол яг нь ирээд нэг 100 даа мөн хим ирчмээ аваад явсан байлаа гэхэд а ирж чаддгүй хүмүүс дээр бол маш их асуудалтай байна. Одоо утга санаад зүгээр ингээд ярих тоо нөлөмсөн басаграл а хагас гал зүгэн байдалтай гэтг шиг тийм хүмүүс бас олон байла. За үр хүүхдүүдтэй ингээд тэдний сайн сайхны төлөө гадаадд ажиллаж амьдэрсэн. Бүхэл одоо залуу нас, бүхэл одоо ирч хүч хамаг мал тэднийхээ төлөө зориулж ингэж явсан байж таараа. А гэтэл нөгөө хүүхдүүд маань эргээд ингээд хичнээн сайхан одоо хил сураа, сайн ярддаг болоод хичнээн сайхан одоо ажилд ороод ингээд бахархмаар зүйлүүд байгаа ч гэсэн одоо эрүүл мэндийн хувьд бол асуудал гарсан байна. За ялангуяа одоо энэ сүнс буюу энэ хим энергитэй холбоотой зүйлүүд бол одоо бид нэр төрөл ирдэг. А ингээд харахлаар нөгөө за нэг 15 настай хүүхэд байлаа гэдэгт 15 настай хүүхэд юм байна. Одоо гар нь биеийн хэмжээнээс хамаагүй одоо жижиг гэн. А 10 настай хүүхдийн гар шиг ч юм уу. За хуруунуудынх нь одоо хэлбэрүүд нь ингээд өөрөх нь бие махбод одоо эднэр нь ил тод гарсан байдаг юм байна. За тэгэхээр энэ хүүхдүүд маань бас дээрэс нь одоо монголоор одоо өргөө одоо илэрхийлэх яг энэ өөрхөн одоо дотоод мэдрэмж энэ ирж байгаа одоо энэ бэлэг талын мэдээлэл төр одоо гаргаж эхэлж ярих та маш их мөө тэрүүнийг одоо ойлголтоо илэрхийлэхтэй юм уу? За яг хуу зарим нь одоо монголоор бас ингээд сайн ярьдаг хүүхдүүд нэг тэгэхээр зарим нь бол ингээд эхэлж ин л да ийм байдаг нэрэ тэгдэг иймэрхүү асуудлууд гардаг гэж ярьж болж байгаа ч гэсэн одоо биен дээр бол ийм асуудлууд гарч байна. За тэгэхээр одоо үр хүүхдүүдтэй бол заавал одоо ядахтаа Монголд нэг зуны үйлрэлт юм уу өвлийн үйлрэлт заавал ирж явах хэрэгтэй байна. Тэр бол зайлшгүй хэрэгцээтэй байдаг юм байна гэдгийг сая одоо өөрөө биеэр явж чадтаа үзлээ. Наа тэнд бол яг тэр химийн дутагдал гэдэг бол ээж аваан гитсэнд гэдгээр одоо тэр Америкт ч өөр газар ч төрсэн байлаа ч гэсэн тэр Монгол хүнээс гарсан энд эцэг их нь идэж ууж энэ хөрсний усыг уусан энэ химийн юм бол зайлшгүй одоо шаардлагатай тэр дутагддаг юм байна. За тэгэхээр одоо тэр бүдүүлэг шахалтантай за дээрээс нь нутаатай энэ тэрээс илүүтэй тийм үү тэр чинь одоо Улаанбаатар байдаг зүйл хөдөөх хэрлүү нь яваач ээ энэ цагаан ядан энэ төрүүдийн нэдүүлээч ээ тэргээр нэг сайхан явж байгаад хүүхдүүдийнхээ багаас нь засахгүй л асуудал нэг энэ үүсдэх юм байна шүү. За дээрээс нь энэ хүүхдүүд маань тэнд гэрлэн за гэрлэх юм бол ач аа зээ тэгээд атанцэр зэнцрийн үед бол энэ одоо би ихтэн совгууд за чаашлаад энэ ухаан оюуны одоо тэр дутуу хөгжлүүд энэ тэр давмгай үзэгдэх тийм шинжтэй байдаг юм байна шүү. Тэгэхээр энэ дээр илүү анхаарч одоо өөр хүүхдүүд дээр сайн анхаарал тавьж явах хэрэгтэй байна. Одоо гадаад байгаа Монгол эцэгчүүд өмнө одоо олон жил болсон хүмүүс бол яг энэ нэг мэдж байгаа х а гэтэл саяхнаас энэ төр очиж байгаа очиод 3 4 жил болж байгаа энэ төр хүмүүс бас олон байгаа энэ хүмүүс маань юу анхаарах вэ гэхээр хүүхдүүдтэйгээ бас сайн ярьж явах хэрэгтэй байна. Хинк одоо 20 жил болсон хүмүүс нь болохоор алдаагаа одоо яаж ийн гэхээр бидний алдаа бол ерөөсөө нэг хурдан хугацаанд богино хугацаанд одоо англиар сайн ярил сурыг л гэртээ хүртэл англиар ярьдаг байсан. За тэгэхээр монголоор нэг хүүхдүүд нь ярьж сураагүй гэртээ баг авахгүй. За зарим эцэгчүүд нь одоо хичнээн анхаар тавилаа гэхэд англиар хаад зарим нь ажил ихтэй учраас ерөөсөө хүүхдүүдтэйгээ харилцах зав байдаг юм байна. Ярилцаж юу завгүй. Тэгэл тэрнээс болоод одоо хүүхдүүд нь ганцаардах, ярианы оюуны хөгжил нь одоо доройдох юм асуудлууд их гардаг юм байна. Энэ бол одоо бодит юм аюул нүүрлсэн тийм асуудал байна. Тэгэхээр энэ нэг одоо багаас нь одоо шинээр оцсон
удаагүй байгаа эцэгчүүд хүүхдүүдтэй анхаарлаа хандуулж оройч байсан. Хагас бүтэн сайтарч байсан. Жохон зав гарсан ч байсан. Фэйсбүүкээ ухаад байлгүйгээр яг юм тодорхой хэмжээнд нь ямар нэгэн сэдвэр ч юм уу сайг ярьж байгаа хэрэгтэй байна. За энэ монгол юмнуудаа ингэж уншуулах, үлгэр өдрүүд уншуулах, үсэн юм ин яриулахаас хүсүүлээд энэ сэтгэлгээний асуудал, энэ сэтгэхүү, сэтгэн бодох өдрүүд энэ бас одоо монгол хэмжээнд нь байхгүй бол өөр болж байна. За бүр монголоор ярьж чаддгүй хүмүүсд нь бол бүр асар хэцүү үтг юм байна. Өөрөө илэрхийлж чаддгүй. За тэгэд им доголдолтой, за хүмүүсд мань томрох тусмаа уг нь эцгэхэд чинь их үуд сайхан бодож байгаа шүү дээ. За миний хүүхэд чинь одоо сайхан одоо мэрэгчлэл эзэмшлээ. Одоо ээж аав одоо ач дэмий өөх байх гэж идэл нөгөөдөл нь өвчтэй. Нэмээд одоо тэр энэ олон жил ажилласны хэрэг гарахгүйгээр ингэж хүний газар байх юм бол их харамсалтай зүйл болдго юм байна. Ийм учраас энэ дээр анхаарасай. За тэгэхэд энэ хим гэдэг зүйл үү, энерги гэдэг зүйл юу гэдэг үгт байгаа орнохоо хэлээр ядахтаа эхлээд уншиж үзэх хэрэгтэй, судалж үзэх хэрэгтэй байна. Ганц Монголд л бөө байдаг юм биш. Ганц Монголыг л яг л нэг шашин машинтай холбоот ч юм уу ингээд бид нар тийм юмнаас хол бид нар айгүй болсралтай, өндөр болсралтай ийм янз бүрийн одоо бөө байхгүй юм шашны ламын чиг янз бүрийн юм төр хэрэгэлдэггүй гэдэг иймэрхүү юмнууд ярьж байгаа байхгүй. Гэхдээ та нар байж байгаа орныхоо нэг төр зүйн ингээд шалгаад үзэжээ. Бүх орнд л байж гин, ягд байж гин гэдэгээр хүний амьдралд хэрэгцээтэй зам ёсны зүйл учраас л тэр их ор оо байцсан очисон тэр соёлтой босролтой гэдэг байгаа газар чинь гүртэл сүм хийд байж гин. Хөшөө дээрэс нь өнөө цагт бол энэ хим энерги энүүнийг судалж байгаа, энэний араас хөөцөлж байгаа одоо шинжлэх ухаанаар ч гэсэн ингээд одоо хүлийн звшрүүд араас нь хөөцөлдөж байгаа юмнууд их байдаг юм байна. Тэгэхээр энэ сүнсний болсрал гэдэг юмуд одоо анхаарлаад хандуулаач. Энийг одоо тэр мухас үсэг гэж ингээд бодох биш. Юу ч тоохгүй ямарч шашны хүлийн звшрэхгүй байна гэдэг бол өөрөө мухас үсэг. Зөвхөн өөрөө өөртөө итгэдэг. Тэр бол мухас үсэг байгаа. Тэгэхээр бусдын юмнууд ямар ухраас вэ гэдэг зүйлүүдийг ингээд анхаарч үзэж шалгаасаа өөртөө ингээд үнэн хутлын ч бай ерөнхийдөө мэдлэгтэй босролтой энэ төрлийн босрал болсаа гэдгийг одоо хэлж байна. За тэгэл дараа 7 хоног бас эхлээд 7 хоногт нэг удаа подкаст нас явуулна. Подкаст дээр голчлон босрал хүүхдийн босролт тай холбоотой охид хүүгүүдийн өсвөр насныхны болсралтай холбоотой зүйлүүдийг буурлуудаас асууж ингэж явуулахыг хүсэж байна. За тэгэхээр энэ 7 насны шинжээ хийх үү гэж олон их асуугаад байна. Одоохондоо бол тийм шинжээ хийх зав байхгүй. Энэ өөр зөндөө ажилтай энийг хийх нь сая өнгөрсөн хугацаанд тэр 7 насны шинжээ гэдэг ямар юм хийгээд байдаг, юу болоод байдаг гэдэг болохоор одоо гэрлийн өргөнөх нь улаачдын дунд хийж үзлээ. Энэ дээр бол одоо яг мэддэг тийм боловсон хүчинд байдаг учраас тухайн цаг үед энэ шинжээг хийжсэн одоо 5 одоо онгодыг буулгаад за тэгээд энэ хүүхдүүдэд шинжүүлээд тэгээд ийм ийм хэлбэрээр ингэдэг юм байна гэсэн ерөнхий одоо ойлголтыг бол авсан. За явандаа одоо завч хөлөө гаргаад юу хийх юм бол энэ үнийг ярина баримтчлуулаад нэг имерхүү байдаг юмаа гэдгийг гаргасан дээр юм байна. Түрүүн бас буурал хийжсэн. Дор хаяж 20-д удаа юм сургалт одоо босролын байгууллагад ажилладаг энэ талын мэрэгчлэлтэн. За энэний энэ хүүхдүүдийг одоо шинжиж чадах тийм эрдэмтэн энэ чадамжтай хүмүүс. За эцэгчүүдэд дор хаяж 20-д удаагийн буулт юмар л тэр онгоцоодын сургалт явуулах боломжтой гэж иймэрхүү хэлсэн. За миний хувьд бол өста 20 дуудаад гэж юу хин гэдэж боон ажил юм бэлээ. Бүтэн өдөр тэр 15 хүүхдэг шийдэх гэж энэ одоо баг бэлтгэлээс хөсөөлдөд нэг 7 хоног л ав шаардсан шүү. Тэгэхээр энэнийг нэг зохион байгуулаад яг ингээд албан ёсоор хийн гэдэг юм бол их нарийн төвшөнд сайн зохион байгуулж төлөвлөж байгаа хэрэгтэй юм бэлээ. За тэгээд сая энэ 15 хүүхдүүдийг шинжих хугацаанд
аа нөгөө аа ийм хэлбэрээр тийм хэлбэрээр зохион байгуулах сайн байна гэдэг ингэж ойлгож авсан. Тэгээ энийг бас бодчихлээ. Иргэжлийн их төлөвлөгөөнд оруулаад. Тэгтээ иргэжил бас ямар ч юмсэн бас жилийн одоо хийх ажлын төлөвлөгөөнд бас гарцсан учраас энийг одоо нэг удаа ялтаа жилд нэг удаа хийвэл бас болмоор ч юм уу. Хүүхдийн баяраар ч юм уу. Нэг ажил болгоод. За тэг юм бол бас бүгдийн тэр олон хүүхдүүдийг бас шинжихэд бас хэцүү байх. Тэгтээ бол нэг юм ямар нэгэн нөө олоолаа зүгүүлж олоолаа гэдэг нь 9 сарын 22, 6 сарын 22 гэдэг шиг тэр цаг үед нь хүүхдүүдэд завтай гадаа даарахааргүй иймэрхүү цаг үед нь нэг цохон багуулад энэ 7 насны шинжээг нэг төрөл бүрээр нас хийж өгөөж болох юмаа гэж бас бодож байна. Тэгээд энийг бас боди. Тэгээд энэ дээр бас дим авч бөөнөр нэгдэжээч олоолаа гэж цохон багуултанд орж хийхгүй л олон хүмүүс олон эцэгчүүд эхлээд хүүхдүүдийн одоо аюулгүй байдал илүү гэмтэлгүй байх сөксүүлэт энэ олон зүйлүүдэд бас анхаарах хэрэгтэй байлаа. Тэгээд шинжээх юм гэхлээр онгодуудын шинжихэс гадна одоо энэ хүүхдүүдийн гардан үйлдэлүүдийг тэднийг хийх зүйлүүд бас олон байдаг. Тэгэхээр энэ зүйлүүдийг нэг хийлгээд тэрнийхээ дараа эдгэрийг харж агаад онгодууд нь шинжээх их жишээтэй гэдэг нь бүхтэн өдрийн шахаад штэ. Дээр үдэ бол ингээд баг 7 хоног мөнгөөр тэр шинждэг байсан гэсэн. Одоо бол ингээд бид нар шахаад шахаад ажиллаа үцхэд би тиймэрхүү хэмжээний болох байлаа шүү. За тэгээд энэ дээр бас яг бас санал тавиад одоо сургуулийн зүгээс ч юм уу яг энэ дээр ингээд зориглох гэсэн тийм багш нар сургуу хүмүүжүүлэгчид нэг одоо яг ажил хэрэгж болох тийм сонирхоод биш зүгээр яг энэ ажил хэрэг болгоё, үр бүтээлтэй болгоё, бусдад өгөөжтэй болгоё гэж зорсон юм болж болноо гэж ингэж бодож байна. Тэгэх юм бол яг хуу 7 настай хүүхдийн шинжээг ингэж хийдэг юм байх шүү гэд. Бас дээрэс нь энийг үргэлж ахын тулд ингээ баримтжуулаад баримтд кино шиг юм хийхэд юм сургалт хэлбэрээр бас явал болох юм байна гэж бодож байна. За ингээд өнөөдөр лайва өндөрлё. Тэгэхэд зүв тав та бүхэн мэн бас дотроо бодож энийг цааш бас дэлгэрүүлж одоо бусдад тайлбарч хэлээрээ өдөөхөрсөл одоо зүг тав сонсогч нар бас олон болсон байна. Тэрнийхээ хэрээр одоо сайхан сайхан юм мэдээлүүд их өгж байна. Энээс олж миний амьдрал одоо өөрчлөгдлөө. Ийм юмнуудыг ухаарлаа. Эндээ хичээлээгээд маш их тийм сайхан одоо үр дүндтэй зүйлүүд гарсан учраас би энэ 12 сар хүртэл ямар ч байсан энийг бас үргэлжлүүлдэг гэж бодлоо. Тэрнээс үл энэ зав чөлөөгөр л ингэж хийдэг болохоор заавал алах биш гэдэг ингээд хийхгүй явдаг байсан. Олон юм сайхан өөрчлөлтүүд гарсан учраас бас одоо баяртай байна. Ингээд амжилт хүсье бүгдээрээ. Дараагийн өөр подкастаар уулзнаа. За зүгт таваа.